эрэгтэй хүүхдүүдийн нийгмийн оролцоог нэмэгдүүлэх талаар төсөл бичигдсэн байгаа. Энэ хаана бичигдсэн бэ гэхээр Ховд аймгийн Мөн Хайрхан сумаас ерөнхий боловсролын сурагчдад маань энэ санал санаачлагыг бас гаргаад хэрэгжүүлээд эхлүүлэх гээд явж байгаа маа. Тэгэхээр студид маань Ховд аймгийн Мөн Хайрхан сумын ахлах сургуулийн 12 дугаар ангийн сурагч Амина, за 11 дугаар ангийн сурагч Намуу нар ирсэн байна. Өглөөний юм сайхан амарсав уу? Сайхан амарсан уу? Сайхан амарсан уу? За их холоос зэр ирлээ. Хичнээн километрээс ерөнхийдөө ирж байгаа байлаа. Ховд аймгийн Мөн Хайрхан сум. За. Я Улаанбаатар хотоос 1500 гаруй км-ийн зайд Ховд аймаг маань оршдог. Ховд аймагаас 210 гаруй км-ийн зайд. Хөө бүр 1500 сум маань оршдог байгаа. 1500 км-ийн санаас ирж байгаа юм шүү, тийм. За ямарсан бидний зорин ирж бас яг энэ мэдээлэл өгөх гэж ирсэнд маш их баярлалаа. Их хол замыг туулаад ирсэн байна. Тэ? За би сая та бүхэн дөрдлөө эрэгтэйчүүдийн нийгмийн ялангуяа ингээд эрэгтэйчүүдийн нийгмийн оролцоог бас ингээд нэмэгдүүлэх гэдэг чинь тэр дундаа өсвөр насны хүүхдүүд болов уу гэж бодож чинь. Тэгээ хүүхдүүдийнхээ талаар та хоёр маань бас санал санаачлага гаргаж байгаа юм биш үү? Мэдээж багаар ажиллаж байгаа. Хичнээн үнийн бүрэлдэхүүнтэй байна. За төслийн баг бол 5 гишүүнтэй, удирдахчны багштай. За тэгээ яг нийт 5 гишүүнтэй. Эра лидер бүтэлцээний клуб бис үндэслэж гаргасан. За. Энэ төслийнхэн нэр нэг сонирхолтой санагдаад байна л да. Эрэгтэй хүүхдүүдийн бас нийгмийн оролцоо гэдэг. Яагаад энийг сонгосон юм бол? Ер нь ингээд анзаарсан чи хүүхдүүд маань бас нийгмийн оролцоо их тар байна уу? Юу гэж харж байна? Ингээсэн нөгөө манай Era Leader мэтгэлзээний клуб нь яг ингээд дотоод асуудлуудаа ярьж хилэлцээд тэмнийхээ үндсэн дээр асуудлаа шийдвэрлэдэг тийм клуб байхгүй юу? Тэгээд яг энэ дээр ярилцсанаараа ингээд хүүхдүүдийн манлайлал их хоцрогдж байгаа юм байна. Бид нарт яг энэ хэрэгтэй байгаа маань хүүхдүүд манлайлснараа бид нарт ч ихсэн ашигтай тал байна гэдэг үнснээр бид нар яг хүүхдүүдийн манлайлыг сонгож авсан. За сая ярианд дөрлөө те хүүхдүүдийн манлайл нэмэгдэх юм бол октодод хүртэл ашигтай байх нь шүү дээ. Яг ямар ашигтай юм бол юу гэж харсан? Одоо бидний хүүхдүүдийн манлайлал өснөөрөө манай одоо сум орн нутаг за ингээд цаашлаад манай Монгол илүү их тийм хөгжил дэвшилтэй болж ингээд хөгжинө гэсэн үг. Тэгснээрээ одоо ингэж амьдарч байгаа оршин сууж байгаа эцэг эх одоо найд нөхд нь ингээд гэр бүлийнхэн хүртэл ингээд тэнүүгээр ингээд хөгжөөд ер нь ал ингээд тийм ээ ашигтай тал энэ бол ингэж харсан байна тий. 5 үнийн бүрэлдэхүүнтэй гэдгийгсэн шүү дээ. Тэгэхээр энэ төслийн бол одоо шинэ тус тус хүн болгоны өөр өөрсөн роль одоо оролцоо байгаа баг тий. Тэгэхээр тооёрийн тус тусын оролцооны хадлаар мэдээлэхгүй. За би бол төслийн багийн ахлагч байгаа. Аль болох бүх үйл ажиллагааг удирдах авч явах гэсэн. За манай Намуна бол судалгааны багийн гишүү. Тэгээ өөрөөсөн сонсөй те. За. На тэгээд яг судалгаа авч утсан. Яг ингээд нийгмийн хичээлийн хүрээнд тэгээд тэгсэн чинь 1926 онд яг ингээд ачлын дараахан яг ингээд Герман руу 35 сурагч Монголоос явснаас 30 эрэгтэй сурагч байсан. Уул нал тэр үед. Тэгээд дараа нь 1963 онд бүрэн ихтэй боловсрол эзэмсэн сурагчдын 77.2% эрэгтэй байсан. Харин 2014-с 15 оны хугацаанд 55.4 болтлоо буурсан. Эрэгтэйчүүд нь буурсан шүү, тэ. Тэгээд түүнээс өсөхөд болохоор яг ингээд ачлын дараахнаас хөвгүүд мал дээр гарах нь ихсэн. Яг ингээд хөдөө сум орнотгтаа бол хогтуд ихтэй сургуульд яваад илүү их ингээд сурж боловсрох хэрэгтэй, хөгжих хэрэгтэй. Хөвгүүд бол ингээд хар ажил хийгээд амийн аргатай чаддаг гэсэн тийм хар ойлголтой болцсон хүмүүс. Яг түүнээсээ болоод ингээд хөгөөд ингээд сурах нь хүртэл ингээд багассан гэж бид нэр үндэс үтсэн. Тийм байна тий. Нэр нэг талаараа нэг тийм байсан шүү тий. Одоо шинэ нөгөө гэрт нь одоо шинэ нэг охин нэг хүү байлаа гэж бодъё тий. За жишээ нь магадгүй хоёр охин хоёр хүү байлаа гэж бодоход за хөгөөд бол мэдээж нөгөө нэг бие даагаад явах чадвартай учраас за яг энэ боломжийг хараад охтуудынхаа илүү их ихтэй сургуульд оруулъя. Боловсралтай болох бол эмэгтэй хүн одоо хэцүү гэдэг яг нэг тийм хандлага бол байсан шүү тий. Тэр үүн дээрээс бас ерөнхийдөө нэлийн толгуурсан болов гэж бодчих. Өөр юу юм бол? За өөр яг энэ санаа яг хаанаас үндэслсэн бэ гэж бодож байгаа байх. Энийг бол бид нар яг өөрийнхөө амьдарч буй сургуулиас үндэслэж гарч ирсэн ажиглалтын аргаар. За юу гэхээр эрний өстө хичээлийн үндсэн дээр дөрөнд юм шалгуур авдаг, шалгуур үнэлгээ хийдэг. За тэр нь юу вэ гэхээр сурагчдад болгоод хийдэг. Тэр нь гэр бүлийн үнэлгээ, багшийн үнэлгээ, анги хамт олонны үнэлгээ, өөрийн үнэлгээ гэж гаргаж ирдэг. За үүнээс яг юу нэр асуудал байна гэхээр болохоор
сургууль дээр яг ингэ нэм идэх ямар байна вэ? Тэнд дотроо ямар аль хүүснийхэн хүүхдүүд байлаа арай илүү нөгөө давмгаалж байна вэ? Тэ аль хүүснийхэн хүүхдүүд илүү хичээл тасалтай байна вэ? Аль хүүхдүүд нь яг ингээд ёс зүйн юм доголдолтой байна вэ? Яга хичээл таслаад байна те. Энэ бүхнийг ингэж үнэлгээ хийж гаргаж ирдэг. За үүнээсээ Иргэний ёс зүйн боловсролын багш маань болохоор бидэнтэй уулзаад. Уулзаад яг үнэлгээг нь харахад бол илүү эмэгтэй хүүхдүүдээс илүү эрэгтэй хүүхдүүдтэй энэ асуудал маш их гарч ирж байгаа. Үнэлгээнд дээр ундаг. Тэгээд бид нар хоорондоо ярилцаад за яагаад яг энэ хүүхдүүд яг ингэж нөгөө тийм нийгмийн идэх муутай байна вэ? Мод зүйлтэй ингэж нөгөө илүү ингэж орж ирээд байна тий. Энийг авч үзээд за хэдүүлээ тэгвэл хүүхдийн манлал чуулган гэж зохион байгуулаад үзье л да. Хүүхд яагаад ийм асуудал байгаа юм бэ тий? Ярилцаад үзье л да. Ямар асуудал байна? Чадвалж байна. Тэгээд ингээд яг үүний үндсэн дээр болохоор хамгийн анх 2022 оны хавар иргэдийн төлөөлөгчдөө хурлын одоо нөгөө нэг дэмжлэгтэйгээр хүүхдийн манлал чуулганыг сум орон нутгаар зохион байгуулсан. За тэгээд үүн дээр хилцүүлэг хэлбэрээр асуудлаа ярилцаж гаргаж ирсэн. За түүнээс яг зөвөр тухайлаад ингээд жишээ татаад үзэх юм бол хөвгүүдэд тий эрүүл мэндийн үзлэг гэж байдаггүй тий. За октын яраа ингээд октын яраа октын болно гэж ийм клубуд байдаг болохоос биш хөвгүүдийн яраа хөвгүүдийн болно гэж огт байдаггүй. Хөвгүүд ингээд хоорондоо ингээд нийгмийн амьдралдаа оролцоё. Бид нар ингээд юм хийе гэсэн ч тий бид нар тунд хэр тийм болцоо байхгүй наа. Орчин болц бүрдэхгүй байна. Бид нар ядаж өөртөө ч гэсэн тий ийм хүүхдийн болон гээд өрөөтэй тий танхимтай бол бас нэг өөр штэ. Бид нар юм хийнэ гэсэн иймэрхүү санаанууд гарч ирсэн. За үүний үндсэн дээр бид нар хоорондоо ярилцаад за тэгвэл энэ тий зөвхөн манай сургуульд биш Монгол орнд аяар энэ бол тулгамдаж байгаа асуудал. За ялангуяа сум орон нутгийн онцлогоос авч үзэхэд бол хүүхдүүдийг одоо хичээлдээ муудлаа, инглишээ тэглэе гэхэд нь болохоор за нэг бол чи хичээлээ суртал хийгээд ихтэй сургуульд бол нэг бол зүгээр шууд мал дээр гар. Ийм боломжлол сэтгэлгээтэй болсон. Тэгэхээр үүнийг цас залруулахын тулд болохоор бид нар энийг төсөл болгоо буулгаад ирвэл яасан юм бэ? Төсөл болгоод ажил хэрэг болох юм л да тий. Хийсэн юм одоо ингээд яг амдрал дээр гаргаж ирэл л да яриад байхынхаа орон төсөл болоо гаргаад ирээ гэж хийдсэн. За тэгээд яг үүний үндэслэлээс болохоор бид нар болохоор за төсөл хийе. Төсөл олгож гаргаж ирээд энийг ажил хэрэг болгож гүйцэлтэй байя гэсэн зорилготой гаргаж ирсэн. Одоо ямар шатнд явж байна? За эхний шатндаа бол эхнийхээ үйл ажиллагаанд бол орцсон. Тэндээс цаашаа одоохондоо бол дараагийнхаа үйл ажиллагаануудыг тест дараалтаар хийж явж байгаа. Эхнийхээ жоох нийлрүүлээ танилцуулаа. За эхнийх нь болохоор тийм шийдэл төслийн уралдаанаар дамжуулсан бид нар төслөө хүрэж утсан. За тэгээд түнүүн дээр төслөө сайжруулад илүү нөгөө нэг амжилт хүрэх чад дээрээ тал дээр ингээд ажиллаж чадсан. Тэгээд тэнийхээ дараа одоо бид нар бол яг ингээд сурагчдад болохоор бид нар санхүүжилт айгүй хэрэг болж байгаа. Тэгээд яг тэнийг бол бид ингээд таагаа. Бид нар сурагчд шүү дээ. Тэгэхээр бид нарт бол яг ингээд шууд ингээд замаа гэд өгч хүмүүс бол ингээд мөнгө өгөхгүй шүү дээ. Тэгээд тийм болохоор бид нар төсөл олгоод арай нөгөө нэг ажил хэрэгч тал руугаа шилжүүлээд бас дээрэс нь бид нар ч гэсэн ашигтай гэсэн тийм үү. Тэндэр юу байна вэ гэхэлээр бид нар ингээд төсөл өчөж үзэж гээд өөртөө ингээд том бүтэл албан тушаалтай том хүмүүс гэхээр л төсөл өчтөн шүү дээ тийм ойлголттай байсан. Тийм бол одоо энийг халаад сурагчд ч гэсэн өөртөө төсөл өчөө хэрэгжүүлээ гэсэн саналтай явж байгаа. Тэмдэж бүр 1700 км-ийн цаанаас ингээд Улаанбаатар хотод ирээд шууд нэвтрүүлэгт орж шít тий. Ямар вэ? Ямар санагдж байна? Шууд нэвтрүүлгээр дамжуулаад ингээ өөрсдийнхээ хийж байгаа зүйл ингээ танилцуулахад гоё юм. Гайхалтай байна. Гэхдээ надад нэг зүйл сонирхолтой санагдлаа. Юу вэ гэхээр энэ хүүхдүүдийн тухай яриад байгаа байхгүй тий. Яг өсвөр насны хүүхдүүдийн тухай. Гэтэл ингээ багийн гişүүд нь хоёр нэмэгтэй байх юм. Бусад гişүүн эрэгтэй хүн байгаа юу хүүхдүүд? За манай оخت бол эрэгтэй гişүү байгаа. Одоохондоо хараахан ирж чадаагүй. Тэгээ хүмүүс гайхдаг л да. Яагаад ингэж хүүхдийн малал чи яагаад ингэж эмгтэн хүүхдүүд яваад байгаа болов уу? Харин тийм. Таван гişүүний нэг нь л эрэгтэй л дээ. Эрэгтэй л дээ. Тэгэд эндээс ч гэсэн ингэж аваад өцөд хүүхдийн малал айгүй бага аахгүй юу? Тийм байна. Алцаа нэлийн жоохон тутамгүй байна тий. Тий. Тэгээ нөгөө нэг анх хэлсэн дээ. Эра лидер мэтгэлзэний клубтэй ингэж хамтарсан гэсэн. Тэгэхэд манай клубт байгаа яг хүүхдүүд нь бол маш цөөхөн хоёрхан байна та. Тэгээ тэндээс нэг л хүүхэд нь ингэж хоёроос нэг нь орж иж байгаа юм тий. Энд орчихсон. Одоо чинь судалгааны тал дээр бол мэдээж маш олон ажлуудыг бас ингэ хийж байгаа. Одоо би сая агуулгаар нэгж харлаа. Ганцхан таан сургууль дэр ингэ хэрэгжүүлэхээсээ гадна нийт ерөнхийдөө ингэ 21 аймаг руу ерөнхий боловсролын сургуульд ингэ боловсрж байгаа. Маш олон хүүхэд залуучууд байгаа шүү дээ. Энд дээр ч бас тулгамжтай асуудлуудын нэг нь яг тоорын дурж байгаа энэ болов. Тэгээд яг манай төсөл ингэ хэрэгжээд манай сургууль дээр үр дүнгээ өгөөд эхэлсэн тохиолдолд бид нар ингэ одоо хөрш тэгэлдээ сумдууд тэгээд аймагаараа одоо ингэ ер нь бол яг энэ
Монголоо өөрчлөх нэг тийм алхам болох юм болов уу гэсэн үнднээс бид нар яг ингээд амьдрал хийсэн. Тийм манай төсөл яг ингээд хэрэгцсэн тохиолдолд болохлоороо. За эхлээд яг ингээд суман дээр ингээд сум орн нутагтаа яг ингээд хүүхдийн панлал одоо нөгөө нэг идэвхжүүлээд эхэлсэн цагтаа болохлоороо үйл ажиллагааг эхлүүлснээхээ дараа болохлоороо цаашаа доктортой хөгжлөө яаж авчих вэ гэдэг тал дээр бодож утсан. Энд дээр болохлоороо иргэдийн төлөөлөгчдийн хураал, засаг даргын томын газар тий хүүхд тариуцсан мэрэгчлэлтэн тий гихмитийн хүмүүстэйгээ хамтраад цаашаа яг зөвхөн суман тав биш. Ховд аймгийнхаа ингээд сумт руу салбарлаж явах боломжтой байна гэж бодсон. Хөөх та нар чинь ямар их энэ хичээлийн ажгаар бас ямар том ажлыг ингээд эхлүүлчихэе гэж байгаа юм бэ? Ер нь амжиж гин үү? А ерөнхийдөө амжилт. Өөртөө бас их дуртай байгаа учраас. Яалт ч нөгөө нэг ингээд хүмүүс ингээд амьдрал дээр ер нь бодтгуултай яг ингээд охтууд ингээд л явжлаа гэдэг штэ тий. Ийм байлаа сууд. Бидний хувьд болохоор яг багш хэлсний дараа ингээд бодоод яалт ч хүүе хүүд нэр огт маллалт өгш штэ. Яагаад ингээд вэ? Бид нар ч гэсэн өөрт нь ингээд айгу сонирхолтой зүйл болцсон байгаа болохоор яалт ч нөгөө хүн ч сонирхолтой өнийхөө айнаас олдсод өхөөттэй байдаг штэ. Яг л юм байгаа. Тай яг энэ төслийг ингээд анх ингэж барьж аваад ер нь ингээд их олон хүмүүст танилцуулсан байх нь шүү дээ. Тэгэл одоо шинэ юу гэдэг нь сургуулийнхаа удирдлагуудаас ахуулаад тэгэл цаашаа хурж болох бүх л газрууд ингээд танилцуулаад явж байна. Ер нь хүмүүсийн хандлага хэрхэн яаж хүлээж авч байна? За эхлээд төсөл танилцуулгад яг ингээд хүүхдийн маллалгийн эхлээд болох хүмүүст гайхдаг. Оо хүү тэгснийхээ дараагаар ингээд эмгтэн хүүхдүүд үү гэж орж ирдэг. За тэгээд яг ингээд манай төсөл яг ийм ийм зүйл чиглэсэн ийм төсөл байгаамаа гэх хэлснийхээ дараа болохоор хүмүүст нэр үнэхээр тийм биш үү наача бүр зөвхөн Монгол төвш тэ дэлхийд харинт ч тулгамдж байгаа асуудал штэ гэж ярьдаг. За тэгээд бас нэг зүйлээс уцагд болохоор нөгөө нэг одоо ингээд ихтэй хүмүүс ингээд санхүүгийн төвшөнд удирдлагын төвшөнд гарч ирэхээр айгүй хэрэгтэй хүмүүс гараад ирдэг. Тэгэхээр нөгөө нэг чанаргүй ажил, чанаргүй зүйлсийг ингээд түгээгээд эхэлдэг. Тэгээд яг өсвөр насны нийм идэвхтэй байх насны дээр болохоор огт нөгөө нэг нийм идэвхт ордоггүй. Тэндээсээ болоод тий нөгөө нэг хувь хүний төлөвшлөөс эхлээд ингээд нөгөө нэг эвдэрж эхэлдэг. Тэгэл ерөөсөө л санхүүгийн төвчн төр гарч ирэхээр ингээд нөгөө нэг гинт ингээд хүүхэд гараад ирдэг. Тэгэхээр бид нар болохоор яг зөвхөн ингээд өсвөр насны банд нар хүүхдүүд биш, бүр баг сургуульд хэдэн наснаас орж ийн тий тэр наснаас эхлээд цаашаа боловсруулгуу болоо явтал нь ингээд төхөн хүүхдүүдийн авч үзлэгээр болохоор эцэг их сэтгэл зүйж сургуулийн ажилтны гэх мэт хүмүүсээ бүгдийг нь хамруулад ингээд нэг хамтын үйл ажиллагаатай үйл ажиллагаа явуулахад тулсан. Тэгээд юу нэг дандаа хүүхдүүдийн одоо ингээд хүүхд мандалахгүй байх, хүүхд гэртээ байгаад энэ одоо энэ зүг ингээд гэр бүлээс хамаардаг бас тохиолдол байдаг. Гэр бүлийн одоо ингээд үзэл бодол одоо гэрийнх нь чи чадахгүй юм чинь тэрэн дээр баха гэдэг ч юм уу. Энэ маягаас болоод хүүхд нь одоо ингээд өөрөө хэтгэлэг алдаад зүгээр ингээд ер нь би чадахгүй юм чин дээ би хаашаа байж ий би эндээ байж ий гэдэг тийм үзэл бодолтой болсон. Тийм байна тий. Өө инги одоо ийм халаас ирж байгаа юм чин мэдээ сургуулийнхан болон багийнхан гишүүд нь одоо шууд нэвтрүүлэг ер нь орно гэдгийг хэлсэн баг тий. Одоо үзэж байгаа юу? Үзэж байгаа. Хин юм байд юм бэ энэ 5 үн дотор? Нэрийг бас танилцуулъя тий. Би Тэмүүл үн 11А ангийн сурагч, 11А ангийн сурагч, онон тул 12-ын Б ангийн сурагч Үжонго гэдэг таван сурагчтай. За манай төслийг ахлсан багш бол нийгэм түүхийн багш, нийгмийн ухааны багш Хээ Ууган Цэцэг гэж багш байдаг байгаа. За одоо бид нэрийг хараал сууж байгаа. Харин тийм багш. Тэгээ гэр бүлийнх нь бас харж байгаа бах. Тэгээ амжилт хүсье. Ер нь ихтэй ингээд анзаараа тарах юм бол альва нэгэн зүйлийг эхлүүлэн гэдэг чинь өөртөөсөө бас нэг талаараа их эхлэх хэрэгтэй байгаад байдаг тийм. Тэгэхээр та энэ төслийг эхлүүлэнгүүт багийн гишүүдээс ахуулаад ийм хүүгүүдийн одоо шинэ энэ манлайлт тал дээр нэгж харах одоо өнцөг хүртэл өөрчлөгдсөн бах тийм. Тэр өөрчлөлтөөс нэг тавчхан хаалцаад гурлынх нь бас ярилцлаа дуусцох төгч юм. Тэгээ би ингээд хувьдаа за манай сургууль дээр оролцооны байгууллага маш их байдаг л да. Эко клуб сургуультай өдөрт зөвлөл гэх мэт юм. Тэгэд энэс ажиглаад туцгаад ингээд хүүхд яагаад ордоггүй юм болоо гэж яг анхандаа бол боддог байсан. Хүүхдийг ингээд клубт оруулах гэж бүр гуйдаг байсан шүү дээ. Тэгж яагаад одоо ботглолоор за тэр хүмүүс ч цаана асуудалтай шүү. Бид нар шиг ингээд эмгтэй хүмүүс шиг ил тод гаргаа ярьдаггүй, багш нартайгаа дутан байдаггүй. Тийм болохоор цаана нэр асуудалтай шүү гэж бас нөгөө нёгийг бодож хорийг туугаадаг болсон. Тэгэхээр яг хэв ихэр нэг илүү нөгөө нэг одоо амьдралд ойр талаас нь одддаг шууд ингэдэг хүүд угаасаа л үгүй гэдэг сэтгэлийг халтсан. За тэр хүмүүс ч цаана асуудалтай тий. Бид нар энэ асуудлыг одоо хөндөх гэж явж байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол хүүд ч юм бас тий. Цаана үзэл бодолтой байгаа тэрийг нь бас чсэн жоохон сонсоод үзье л та. Аха. Ийм хана багийн хүүгүн яаж вэ? Манагийн хүүгүн бол илүү нөгөө нэг бид нартай нийлдэлтэй болж ирсэн.
нөгөө яг анх ингээд багтаа ороод ирж хахтаа их бүрүүгээсэн. Дараа ингээд яг ингээд өвөдийн талаар хасаал идрээ ярилцаад ингээд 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 үйл ажиллагаагаа явуулаад ирэх тосон болохоор бид нартай бүр илүү нэгтшээд бүр баг бид нари ингээд нөгөө эмэгтэй хүмүүс чинь хорн дэнэслэхээр бүр амар татан болчихдээ шүү дээ. Яг тэг шиг л эхтэй хүмүүстэй ээж ингээд бид нартай яг нэг их нэг хүмүүсний хүмүүс чинь ингээд хилэн талангаа хэрдэг болчихсон. За Англиэр болохоор ингээд хүүгүүд бүр ингээд төлхөө урагшаа суулгадаг болсон. Төлхөө ингээд багштай харьцуулдаг болсон. Яг ингээд одоо яг тэмүүл болсон маань. Жохон хүүгүүд чинь жоохон араар суучаад байдаг шүү дээ. Яг ингээд дандаа бүгд нь уурчлуулсан. Хамгийн хайн очоо суучдаг гэсэн. Ингээд хамгийн хайн очоод уцгаас уу, тий. Тэгээд энэ дээр бол яг ингээд тэмүүл одоо ондол бид гурав нэг анги. Тэгээд тэнгуүтэ ингээд хамтраад ингээд за хүүгүүд энэ хэвэл тийр ядаж нэг цаг гэж урт суучих. Энд дээр ингээд ингээд суучи. За суудлаа ингээд хуваарилчи. Гэдэг маягаар бид нэр яг ингээд харьцдаг болсон. Хүүгүүд ингээд тийм спорт урлаг талтай амар тийм оролцоо сайтай хэрнээ яг ингээд оруулчих гээд тэгэхээр үгүй би чадахгүй гээд хойшоо суудаг байсан. Одоо болохоор яг ингээд тийм тэмцээн уралдааныг ингээд бид нэр илүү хөтөлхөө явуулна гэж бодож байгаа, ярьж байгаа. Тэгээд дээр талтай билэх ажиллаж байгаа. За. За маш их баярлалаа. Их холоос өрн ирж өөрсдийнхөө бас ингэ хэрэгжүүлж байгаа энэ төслийг танилцуулсан. За энэ бол одоо хэрэгтэй хүмүүсийн нийгмийн оролцоог нэмэгдүүлэх талаар төслийг бичсэн байгаа. Тэгээ Ховд аймгийн Мөнх Хайрхан сумын ерөнхий боловсролын сургуулийн сурагчт маань байла. Тэгээ 11, 12 дугаар ангийн хүмүүсд маань оролцож байгаа юм. Тэгээд багийн гишүүд бол тавуулаа. Тэгээд удирдах байгаа бас мэдээж бас багш байгаа тийм. Өнөөдөр студид маань төлөөлөлж Ховд аймгийн Мөнх Хайрхан сумын ахлах сургуулийн 12 дугаар ангийн сурагч Амина, 11 дугаар ангийн сурагч Намуу Нар маань ирлээ. Тэгээд их хэрэгтэй зөвхөн бас одоо шинэ ингээд зөвхөн тэр сургууль гэхээсээ илүүтэйгээр одоо нөгөө бусад ингээд сургуулиудлаа бас ингээд нөлөөлөх юм бас энэ том айныг бас хэрэгжүүлж байгаа юм байна. Энэ төсөл бол үнэхээр их таалагдж байна. 1700 км-с жарын студид маань ирж энэ ярилцлагыг бас ингээд өргөсөн. Баярлалаа. Түнэртэ бүгдэнд нь амжилт хүсье. За баярлалаа. Бид нарт одоо яг өөрсдийн бацаан төслөө тэ танилцуулгаа бид нарт нэг дуу хоолой олж өгч байгаа. Тав хүнд амжилт хүсье. Баярлалаа. Маш баярлалаа.